Самна компани. Мөнгөн самна компани бүтээгдэхүүн үлэмжийн чанар бадламжит Монгол цайны домбон уран даргачуудын ур ухаанаас урган гарч айл бүхний хойморт гэрэл цацруулан уламжлалт ахуйн соёлыг түгээн дэлгэрүүлж уудлах айлын өнгө төрхийг үлэмжилтгэх, хотол олноор чуулсан баярын ширээг чамин тансгаар чимэх үлэмжийн чанар Монгол цайны домбоо та бүхэндээ танилцуулж байна. Гадна тал дээрээ дөрвөн зүгийн дөрвөн хүчтэн, чандман эрдэнэ болох таван хошуу мал, зээ бад буюу Лусын хааны дүрс, Бадам лянхуа, 93 наадам зэрэг олон сайхан утга учиртай бэлгэдлүүдийг цэвэр гуйлан дээр товоолгож дүрсэлж хийсэн тул өнгөө алдаж хувирахгүй. Манай домб цагаан зэс, гуйлан болон улаан зэсээр хийгдсэн. Үлэмжийн чанар Монгол цайны домбоо эх орныхоо цэвэр зэсээр хийсэн тул хүний биед ямар ч сөрөг нөлөөгүй, хэрэглэхэд маш эвтэйхэн, халуунаа удаан хадгална. Дотроо халуун савтай хийсэн тул сольж хэрэглэх бүрэн боломжтой. Зузаан зэсээр хийсэн тул маш бат бөх, он удаан жил хэрэглэхээр чанарын өндөр түвшинд үйлдвэрлэв. 1 болон 2 литрийн багтаамжтай. Өнө эртний аугай түүхт өндөр дээд ёс заншлаа эрхэмлэн дээдэлдэг Монгол түмэндээ эрүүл энх, урт удаан наслахыг хүсэн ерөөе. Мөнгөн самна компани.